Төрний хэмжээний зөвлөлтөн Санжа Сөрөнгийн зоргийн амь насыг хөнөөсөн гэх хүнслэлээр Содом Даржа Чимгэнат 3 шатны шүүхээс ялын дээд хэмжээг оноосон. За тэгвэл Монгол улсын ерөнхий сайд Оюу Эрдэнэ өнөөдөр шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 20401-р ангид очиж ял эдэлж байгаа Чимгэтэй уулзсан байна. Төр нийгмийн нэр зөвтгөлтийн Санжа Сөрөнгийн зоргийн амнасыг бүрлэгсэн эргээр 3 шатны шүүхээс ял авсан Чимгэ Содон Даржа нарын хэргийг шалгаж байх хавцдаа хуулийн байгууллагын зарим албан тушаалтнууд тэднийг эрүүдэн шүүж хүчээр ял тулгасан байж болзошгүй баримт видео үзлгүүд хил болж байсан юм а. Тэгвэл өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчид Оюу Эрдэнэ энэ хэргийн улмаас ял хэдэж байгаа Чимгэтэй бичлэн уулзаж хэргийг шүүн таслах үед хүний эрхийн зөрчил гарсныг асууж тодруулжээ. Зүүнний дараа тэрээр мэдээлэл хийсэн юм. За ингэхдээ Чимгэгийн уух зүйлд нь мас суулах бодис сольж мас сурсан үед нь хувцсыг нь тайлж нүцгэн зургийг нь нөхөрлөө нь явуулж байсан. Мөрдөн байцаах хавцтай хүний эрхийн ноцтой зөрчил гаргасан. За түүнийг эрүүдэн шүүж хүчээр ял тулгасан. Хүний эрхийн зөрчил гаргасан нь урьдсан байдлаар тогтоогдож, хууль шүүхийн байгууллагын үйл ажиллагааг хууль бусаар явсан гэж харж байгаа учраас энэ эргийн зарим материалуудыг нууцын зэргээс гаргаж олон нийтэд мэдээлэх үндэсний айлгын байдлын зөвлөлөөр хилцэх асуудлыг хөндөж байна. Мөн энэ эргийн 3 шатны шүүгээр хилцэж дууссан ч шинээр илэрсэн нөхцөл байдал байгаа учраас дахин шалгуулах асуудлыг хуулийн хүрээнд хүндэх асуудлыг ярьж үсэн юм а. Зоригчны амнасыг өнөөсөө эрэгт буруутгын ял аваад байгаа Чимгэч мөн өнөөдөр анх удаа хэвлэлийг надж мэдээлэл өгсөн юм. За тэрээр өөрийгөө гэн буруугүй өнгөрсөн хугацаанд олон удаа хүчирхийлэл эрүүдэн шүүлтийг биеэр амсан гэдгээ хэлж өгсөн юм а. Мөн өөрийн охин өнөр цэцэг нь 2016 он зам тэврийн орлоо нас барсан. Гэхдээ энэ нь санаандгүй осол биш, өөрийнх нь хэрэгтэй холбоотой гэж үзэж байгаа учраас хэргийг нь дахин сэргээж шалгуулах хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн байна. Миний амьдралыг орон гарны эргүүлсэн. Миний амьдралыг орон гарн. 5 жил, 6 жил, 5 жил, 7-8 сар миний амьдралыг орон гарн эргүүлж, эрүүл мэнд сэтгэл санаа үр хүүхдээр минь хохироосон. Тарчлан цоож, тамлж. Би иймэрхүү байдалтай гарт орсон цөөж. Миний ур бүхт намайг энэ хэл мэдчихсэн. Жилийн дараа миний том охин осол дарсан нэрээр миний үгэд өнгөрсөн. Би тэрийг энэ хэрэгтэй холбоотой гэж бодож байгаа. Дахиад ч би ур бүхтэйгээ тэр хэргийг дахиад шалгуулах хүсэлтэй байгаа. Арбумараа иргсэн хүүд нэм нь авлаа. Миний намайг 15-оос хэрснээс хойш миний үр хүүхэд гүлцэн үр хүүхэд маань 70-80 гарцсан хат мөгшин маань мөнчин цэгийн маань хөтлөөд 5 жил 6-7 сар орон байргүй байр хэсэж амьдарч байна. За сүүлийн үед шүүх байгууллагад гаднаас нөлөөлөх шүүгчд авилга авч албан тушаалын эрэгт холбогдсон гэмтэргийн шинжтэй үйл явдлууд цөөнгөө гарсан. Хамгийн сүүлд хөл хорионы үед шүүгчдийг цуглуулж архитан согтуурсан бие үнлэл зохион байгуулсан байж болзошгүй хэрэг чалгадаж хэлсэн өмгөөлөгч баасан цогтой холбоотой ноцтой баримтууд ирч ерхий сайд дэлгэлээ. За тэрээр баасан цогт өмгөөлөгч шүүгч нарт хөндлөнгөөс нөлөөлж зарим эргүүдийг төлөвлөсөн байсан баримтууд ил гарсан. За энэ эрэгт үндэсний айлгын байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга ганс үгч мөн холбоотой гэж мэдгдсэн юм а. Хэргүүдийг баасан цогт гэдэг хүн өөрийнхөө компьютертаа төлөвсөн ийм байдлын нотлох баримт гарч ирсэн. Энэ дотор зоргийн хэрэгтэй холбоотой, Чимгэгийн хэрэгтэй холбоотой удаашруулах, за өмнө болсон шүүхтэр байсан зарим хэргүүдийг баасан цогт гэдэг хүн одоо төлөвлөдөг. За ингээд хувь төгөлдрийн эдэр болдоотор, за нэр бүхий прокурорууд энийг би цаг нь болохоор хэлнэ. Нэг үрлэл бид нэр хэдэн жилийн өмнө нэг тийм хонгол нурах ёстой гэдэг ийм одоо тэнцлийг хийжсэн. Гэтэл өнөөдөр энэ дахиад хууль хяналтын байгууллага шүүхийн дунд захиалгаар хэрэг ялалтдаг ийм асуудлууд гарч ийнө гэдэг ийм асуудлыг хөнтгөөсөөр гарцгүй болсон. Өнгөөлөгч хүн шүүгчд нөлөөлөх боломжгүй. Гэхдээ нөлөөлсөн нь
өртчсөн байдлаар тогтоогдсон ийм л нөхцөл байдал үүсчихэж байгаа. Энэ бол зүгээр нэг тийм хүмүүс цугласан аригтлт байгаагүй. Энийн цаана маш их олон хэрэгүүдийг нэр бүхий зарим шүүгч болон прокуратурт нийлж тэр байтугай зарим нэг банк за шулуухан хэлчихье. Ариг банктай холбоотой асуудлыг зарим нэг субъектээс булааж авах үйл ажиллагааг хүртэл зохион байгуулсан нь илэрч байгаа. Тэнчэнээс зарим тохиолдолд одоо шүүгч нар шан харамж авсан байж болдошгүй, авилгал авсан байж болдошгүй ийм нөхцөл байдал ч гэсэн өрчсөн байдлаар тогтоогдож байгаа. Тийм учраас энэ асуудал бол шалгагдаад явна. За энэ дээр үндэсний авилгүй байдлын зөвлөлийн нарийнчин дарга ганс өх гүнзгий оролцсон байж болдошгүй гэдэг ийм өрчсөн нөхцөл байдал бас яригдж байгаа. Тэгвэл ганс өх дарга үндэсний авилгүй байдлын зөвлөлийн нарийнчин даргаар цаашд үргэлжлүүлэн ажиллах ёс зүйн өрх байх үгүй юу гэдгийг өнөөдөр үндэсний авилгүй байдлын зөвлөлийн нэг гишүүний хувьд хүндэн. За лифтний бичлэг нь тарж олон нийтийн анхаарлын төвд өртсөн баасан цогтыг шүүгч нартаа нийлж ариг банкыг эзэмшигчдээс нь булаан авах ажиллагааг явуулсан баримтууд ил болсон тухай ерхий сайд ийхүү мэдэгдэж байна. За цаашлаад авилга авч нөлөөд орсон шүүгч нартаа холбоотой хэргийг шалгаж тогтоох, тодруулах асуудалч яригдж байгаа юм аа.